Цахим хөгжил харилцаа холбооны сайд уулзрал Америкийн нэгдсэн улсад хийсэн айлчлалын үеэрээ цахилбар тооцооны томоохон төлөөлөгч Apple Pay болон Visa компаний удирдлагуудтай уулзалт зохион байгуулжээ. Олон улсын төлбөр тооцооны систем Apple Pay-г 6 дугаар сард багтаан Монгол улсад нэвтрүүлгээр төлөвлөсөн байна. Сүүлийн жилүүдэд Монголын бизнес эрхлэгчид Amazon, eBay, Alibaba болон бусад платформуудаар дамжуулан цахим худалдаа хийх санхүүгийн харилцаанд орох тохиолдол ихссэн. За, гэсэн хэдий ч цахим худалдааны гүйлгээний ихэнх нь төлбөрийн картаар хийгддэг. Олон улсын төлбөрийн шийдлүүд төлбөр авах үйлчилгээг Монголд үзүүлдэггүй нь боломжийг их хажуугмаа. За, тиймээс Монгол улсад тулгамдаад байгаа хил дамсан төлбөр тооцооны асуудлыг нааштай шийдвэрлэхүүднээс цахим хөгжил харилцаа холбооны сайд уулзрал Америкийн нэгдсэн улсад хийсэн айлчлалын үеэр цахим төлбөр тооцооны гол тоологчдын нэг Visa компани дэд эрхлэгч Майкл Нунес болон Apple корпорацийн олон улсын бодлого хариуцсан дэд эрхлэгч нэг Аман нартай уулзалт зохион байгууллаа. Apple Pay-г Монгол улсад оруулж ирэх Apple-аар төлбөр тооцоогоо төлдөг болох энэ төлбөр тооцоог нээх асуудал болвол иргэдийн дунд нэлээд тулгамдсан асуудлаа гэдгийг салбарын залуучууд хэлж ирсэн учраас энэ ажлыг урагшлуулах гэдэг уулзалт хийсэн. Эхний одоо том алхам одоо Visa дээр хийж байгаа технологиудыг Монголд оруулах. За, цаашлаад энэ компанитай уулзалтын үр дүнд Apple Pay-г энэ оны 7-р сарын 1-нд ихэд одоо Монгол улсад албан ёсны нэвтрүүлгийг болов энэ удаагийн айлчлалын бас том үр дүн. Тэр зэрэг Монголын одоо карт, Монгол банкуудыг гаргасан карт өөрөө Apple утсанд ороод Apple Pay-гээр дэлхийд дахин дуншигдах юм бас сүлжээ рүү орох энэ боломж нь авах хаа гэж бодож байна. Уулзалтын үр дүнд Apple Pay 7-р сарын 1-ний дотор Монгол улсад үйл ажиллагаа нэвтрүүлэхээр тохиролцлоо. Мөн Apple Pay-тэй хасасан Visa картын үйлчлэгийг нэвтрүүлэхэд дэмжлэг үзүүлж хамтран ажиллах боломжтой та холбогдох албаны хүмүүс онцоллоо. Өнөөдөр уулзалтаар бид Visa үйл ажиллагаа болон инновацийг хэрхэн дэмжиж ажилладаг талаар танилцуулсан. Уулзалтын үеэр бид цахим шилжилтийн 5 гол чиг хандлага, дижитал төлбөрийг хэлбэршүүлэхэд засгийн газрын оролцоо, худалдаа эрхлэгчид гар утас ашиглан төлбөр тооцоо хийх төлбөрийн цахим системийг дэмжих зорилготой тэрбум худалдаачин санаачилгын талаар мэдээлэл санал солилцлоо. Бид заавал худалдаа эрхлэхэд зориулсан гэхээс илүү өөр олон төрлийн төхөөрөмжүүдийг ашиглан төлбөр тооцоог үүсгэх боломжтой цаг үед амьдарч байна. Тиймээс цахимаар төлбөр тооцоо хийх үйл явцыг хялбарчлах боломжуудын талаар санал солилцсон. Төвчлэн хэмэл оюун ухааныг ашиглан мэдээлэл боловсруулах, үр бүтээмжийг нэмэгдүүлэх болон ChatGPT-ийн талаар санал солилцлоо. Бид цаашид Монголын талт хамтран ажиллахдаа таатай байх болно. Apple Pay 2014 оноос эхлэн iPhone 800 сая гаруй хэрэглэгчэд үйлчилж байгаа цахим төлбөр тооцооны систем юм. Харин Visa бол дэлхийн 200 гаруй орнд нэвтэрсэн зөвхөн дебит кредит карт үйлдвэрлэгчээс гадна цахим төлбөр тооцооны технологиор тэргүүлэгч компани юм. Хил дамсан төлбөрийн үйлчлэл илүү хурдан, хямд, ил тод, хүтэмжтэй байх нь иргэд аж ахуйн нэгжүүдэд өргөн хүрээтэй, өрөө өгөөжтэй байх зэрэгцээ эдийн засгийн өсөлтийг дэмжих юм.